ξεκινούμε στο σπίτι του Πακιστάν. Ω, το μου τσάρ, πώς τι έγινε στα ψώ. Ямар сонио хүн бэ? Танаас юм гараад ирэв үү? Амар сэтгэл хөдлөсөн. Маш их байна. Манай театрт очиж ажиллараа гэхгүй байна уу? Ажлын хэд хэдэн санал байсан. Аа яана аа хайчна. Тэрийма одоо нэг Арын Батар. Аа миний өмнөх хөгжлийн дүр байруулсан грант хэрэгтэй. Тэр үнийг гаргаж ирсэн гэж бодож байна. Тэрийма. Тэр байна. Би одоо 45 жил дуулаач явуулахтай ажиллаж байна. Ингээд би энэ шинжлэгийг аваагүй шүү дээ. Хичээ явлаа. Ингээд өөрөөр бахарэ. За, ажлын сандууд ирсэн гэж юм. Тэгээ одоо бодно да тий. Яг би бас сургуультай өгч Монгол улсынхаа төлөө шүү. Гадаад хэсэг ажлын гэдэгтэй харин улсын төлөө ажиллахгүй шүү өөрөөр лөө. Тэгэл хаанд Монгол юм чи? Сургуулийн тамилсаар явах юм. Тийм шүү дээ. За, баяр, маш баяр. Баярлалаа. Ямар хэцүү байсан. Тэр бацсан. Яа.